Ирэх 7-р сарын 1 гэхэд насан туршид нийт хэрэгтэй вакцин хамруулж дуусах хар тооцоолж байна. Бүгд найрамд хэтрад улс Орос улбаны улс болон бусад улс орнуудаас вакцин татан авах яриа хэлцээрийг шуурхайлж байгааг засгийн газар мэдгдсэн. Өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэмтэн болон бусад албаны хүмүүс коронавирусын эсрэг дархлаажуулалтын явцтай танилцлаа. Нийслэлд өдөртөө дархлаажуулалтын 40-44 цагаар дамжуулан иргэдийн коронавирусны эсрэг вакцинд хамруулж байна. Жингэлтэй дүүргийн дархлаажуулалтын 5-р цэгтлэхт өдөртөө 150 орчим иргэнийг дархлаажуулж байна. Харин дүүргийн хэмжээнд 3-4 мянган иргэн вакцин хийлгэж байна. Иргэдийн дундаас гол нь нөгөө 50-аас доош насны хүмүүс айгүйх асууж орж ирж байгаа. Бид нар хаана хэлэх үү, хизээнээс хэлэх үү гэдэг. Бид нар дээр болохоор нөгөө програм дээр яг 50-аас дээш нас хөгжлийн бэрхшээлтэй гэсэн цонх нэгдсэн болохоор нөгөө ард иргэдээ эсвэл нөгөө дандаа буцаах юм уу, эсвэл нөгөө нокос бичгтэй албан байгууллагыг хамруулж явж байгаа. Тодорхой хязгаарлалт тогтоосон эх 14 хоногийн хугацаанд өдөртөө хамгийн багадаа 30 мянган хүнийг вакцинд хамруулахаар тооцоолж байна. Дархлаажуулалтын төлөвлөгөөний талаар энэ үеэр танилцууллаа. Улаанбаатарт 6 сарын 2-ыг хэд 2-р тунгаа сая иргэн бүгдийг авал 5 сарын 1-ээс өмнө бүх сая 1-р тунгаа аваад тэгээд 7 сарын 1-ээс хэд орон нутагт бүх иргэд бас дахлаажуулалттай хамрагдсан вакцина хийлгдсэн байхаар тийм л төлөвлөгөөтэй. 2-р тун 2 хооронд давхцлууд яаж үүсэж байна? Тэндэр ачаалт хэсэг нэмэгдэхээр байна. За энэ дээр 4 сарын 10-наас эхлэн 2-р тун эхэлж байгаа. 2-р тун хийлгээд ихсэн өдрөөс эхлэн өдөрт 40-45 мянга болно. Өдрийн хийхт өдрийн хийхт хоёр тунгийн ялгаа бол нөгөө өмнөх шиг асуун зүглэл цаг хугацаа зарцуулаад байхгүй тийм мэдээлүүд байгаа. Өмнөх тунгаа хийлгэц хоёр тун учраас бол хугацааны хувьд хэд дахин бага байхаар ачаал байна. Юун төрөнд Монгол улс дархлаажуулалтыг амжилттай үргэлжлүүлж байгааг талархал илэрхийлье. Өнөөдрийн байдлаар эрүүл мэндийн салбарын ажлагчдын ихэнх нь вакцинтай хамрагдаад байна. Дархлаажуулалт цар тахлын үед эрүүл мэндийн салбарыг тогтвортой байлгах боломжийг бүрдүүлж өгч байна гэж харж байна. Хамгийн гол нь иргэд бүрэн тунгаа авч яаж дархлаа тогтно гэдгийг ойлгож, халдвар хамгааллын дэглэмээ сайтар баримтлах нь чухал гэдгийг онцломоор байна. Засгийн газар цаашид вакцин худалдаж авах ажлыг эрчимжүүлнэ. Энэ сарда багтаад бүгд найрамдах хятад улсаас нийт 900 мянган тун вакциныг худалдаж авна. Түүнчлэн Орос улбаны улсаас 1.3 сая тун вакциныг худалдаж авах ихний хэлцээрийг амжилттай хийсэн. Вакцины нөөцийг нэмэгдүүлж татж авах бүхэл боломжоо засгийн газар ашиглаж байгаа гэж ерөнхий сайд мэдээллээ. За 300 мянган тон вакцин орж ирлээ гэхэд заавал бид 150-ийг нөөцлж авч үлдчихэж байгаа. Тийм учраас бас ингээд нөгөө удаашралтай явж байгаа ийм зүйлүүд бас байгаа. Тэгээ өнөөдөрс л бид нар татаа авалтыг нэлээд сайн түвшинд хийж за мөн одоо хөл хорой одоо хэсэгчсэн хөл хорой тавьж байгаа гэдэг нь эмнэлгийн байгууллагуудын ачааллыг илүү вакцинжуулах тал руу одоо нэг дахин ачааллыг нэмжин гэж ойлгож байна. Тийм учраас энэ 14 хоногийн хугацаанд дор бүрний хичээ. Тэгээд дэлхийд дархлаажуулалтаар одоо бас тэргүүлэгч улсуудын нэг болё. За ингээд хамгийн түрүүнд бас эдийн засга одоо бүрэн утгаар нээж чадсан улс болё. Дахиж хатуу хөл хорой аль болохоор тавихгүйгээр хүн бүхэн дор бүрнээ хичээцгээе. Орон нутгийн мөн иргэдийг дархлаажуулах ажил хөргөлжилж байна. Манай орон нутгийн сурвалжлагчид Дархан уул Дорног аймагудаас мэдээлвэлээ. За Дархуул аймагт 2-р шатны вакцинжуулалтын ажил эхэлж байна. Өмнө нь өнгөрсөн сарын 27-нд халдварын голомтод ажиллаж байгаа 2300 гаруй албаагчдаа вакцинд хамруулсан юм а. Хамгийн түрүүнд иргэдтэй харилцдаг, нийгмийн харилцаанд ордог эрсдэл бүлгийн хамгийн эхний одоо эхний ээлжийн нэгнээний энэ хүмүүсийг хамруулах зорилго тавьж ажиллаж байгаа. За мөн давхар мэдээж эрүүл мэндийн яамны шумаар яг энэ журам заасны дагуу суур өвчтөд 50-аас дээш настай хамтууд суур өвчтөд иргэдийг бол хамруулах ажил эрүүл мэндийн төвдөө зохион байгуулагдана. За Дархан сумын 4 цэг сумдын 3 цэгээр дамжуулан 7 хоногийн хугацаанд вакциныг хийхээр төлөвлөж байна. Өнөөдрөөс мөн Дорногов аймагт дархлаажуулалтын ажил эхэлж байна. Замын үд сумд өнөөдрийн байдлаар 1210 иргэнийг дархлаажуулаад байгаа бол өнөөдөр өглөөний 9 цагаас эхлэн Сайн Шанд сумын нэгдсэн эмнэлгийн эмч эмнэлгийн ажилтнуудыг дархлаажуулж эхлэв.